Арын мэд хүргүүцэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн тавчганд анхаарлаа хандуулна. Дэлхийн цус харалтаа тэмцэх өдөр тохиолоо. Юусны үн хаш хэвэн байна. Дутуу савлагдсан бүтээгдэхүүн зарж ирэгдэх шулсаар байх уу? Caritas Монгол төрийн бас байгууллагаас малчтад 110 гаруй сая төгрөгийн бүтцлөө төсөлдөж үзүүлж байна. Сэтгцийн өвчлөл залууч хандлагатай байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны анх дугаар чуулган боллоо. Эдгээр олон мөсөд мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Өнөөдөр дэлхийн цус харалтаа тэмцэх өдөр тохиож байна. Энэ өдрийг манай улс 2009 оноос тэмдэглэн өнгөрөөж, тулгымцсан асуудлаа шийдвэрлэж ирсэн байна. Сүүлийн жилүүдэд харуултын тохиолдол залуучж байгаа гэсэн судалгаа гарсан байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2002 оноос эхлэн жил бүрийн 10 дуусар сарын 29-ний өдрийг цус харалтаа тэмцэх өдөр болгон тунхагласнаар жил бүр дэлхийн олон улс орны тодорхой урагтаар тус өдрийг тэмдэглэж ирлээ. Монгол улсад 2009 онд Монголын цус харалтын судлалын нийгэмлэг байгуулагдж, дэлхийн цус харалтын нийгэмлэгт гишүүнээр эсэж, дэлхийн цус харалтаа тэмцэх өдрийг Монгол улс дэлхийн дахинтаа нэгэн өдөр тэмдэглэх болоо 6 дахь жилдээ зоолгож байна. Дэлхийн хэмжээнд тарихны цус харалт нь мэдрэлийн нэмэггүй дундаас тэхэр дутуугийн байдал хамгийн их хөргөдөг төдийгүй нийт нас баралтаар тэргүүлэх байранд орч секунд тутам 1 хүн нас барж, дэлхийн 6 хүний нэг нь жилд 15 сая хүн тарихын цус харах өвчин эргэдэж байна. Хүн амын дунд тохиолдож байгаа өвчний эсэлт нь нийгмийн хямралаас үүдсэн стресс, цус даралт ихсэх өвчний хяналт дутуу, чихрийн шижин өвчин ихсэн зэргээс шалтгаалж байгаа боловч үндсэн шалтгаан нь хувь хүний эрүүл ажид өрх зануул, зохистой олол, идэвхтэй хөдөлгөө нь эрүүл амьдралын хэв маягтай шууд холбоотой юм. Манай аймгийн хэмжээнд тарихны цус харуул жилээс жилд нэмэгдэж байгаагаас гадна насны хувь залуужиж байгаа нь 2001 оноос эхлэн хийж байгаа мэдрэлийн эмчлэрийн судалгаагаар харагдаж байна. Тарихын цус харуулах нь дараах хэд хэдэн шалтгаантай байдаг. Цус харуултын нийтлэг шалтгаан нь судасны хатврал буюу артерийн судасны хатврахыг хилдэг. Өөхтөөс холестерин, кальц болон бусад бодисн артерийн судасны хан тов руу өсгөж, цусны урсгалын зайг багасгах нь. Цусны бүл нь энэ хүн нарийнхын зайн тээглэгдэж бөгөлрөлтэй харуултаа үсгдэг. Даралт ихтэй өвчнийг эмчлэхгүй томсрлохгүй орхисны улмаас артерийн судасн гэмтэж хагарснаар харуулт тохиолдоно. Товчхондоо цусны даралт ихтэлд цусанд өөхтөөс ихтэх шихрийн шижингээр өвдөх, биеийн чинь нэмэгдэж тархах зэрэг архаг өвчлөл архитем хөдөлгөөний зүтгэлтэй байх, архийг хэтрүүлэн хэрэглэх зэрэг эрсдэл зан үйлтэй байх, өөхтөөс давсан ихэр хэргэлдэг бүрөө хоолтой байх зэрэг нь цус харуулах эрсдэлд хүчин зүйл болдог байна. Цус харуултын дараа нийтлэг тохиолдог үлдсэн гар эсвэл хөл мэдээгүй болох, алхах гişгтэй бэрхшээлтэй болох, хараа нэмэггүй, залгиж чадахгүй болох, хил ярэ болон ойлгох судрах зэрэг байдаг. Цус харуултаас өртчлэн сэргийлэхийн тулд тамхи хаях, дасгал хөдөлгөөн хийх, хэвэн жингээ адгалах, арх сөктөрөл хундаа болон давсны хэрэглээг хязгаарлах, эрүүл зөв хооллох, тухайлбал жимс жимсгэн, хүнсний ногоо, хар гурлын бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй байна. Цус харуултыг сэжиглэх хингийн аргуудыг мэдснээр цус харуулах өвчин болон эрсдэлт хүчин зүйлсээс өөрийгөө хамгаалж амьдралын хэв маягаа өөрчилж чадна гэдгийг мэргэжлийн эмчнэр онцгойлон анхааруулж байна. Дараагийн мэдээ. Ойрын өдрүүдэд улаан сүмд цас их хэмжээгээр орж хүүтнээр чангарч байна. Үүнд холбоотойгоор бид нүүрсний үн ханшийг судалсан юм. Энэ жил нүүрсний үн ханш өсөөгүй, өмнөх оногтой адилхан үнээр худалдаалагдаж байна гэж худалдаачид ярьж байна. Одоогоор хар тарвахтаа өндөрлөгтэй 1 бортер нүүрс 120 мянга, 1 30 машин нүүрс 500 мянга, чиргүүлэн 600 мянгатай байна. Энэ жил бензин шатхууны үнэд өөрчлөлт ороогүй, уурхаанууд ч үнэ нэмэг учраас нүүрсний үн ханш өмнөх оногтой яг адилхан байгаа юм байна. Харин нүүрсийг оруулж ирж худалдаалж байгаа жолооч нарын хувьд борлуулалт маш муудсан, ихэнх хэрэгэд зээл авах сонирхолтой байна гэдгийг хэлж өгсөн юм а. 500 мянга. Чиргүүлэн? 600 мянгатай л байна. Тэгэхээр цаанаас их хідэн үргээр асуудалтай болж байна. Ер нь цааны үн ханш нэмэгдсэн үү? Энэ жил ер нь нүүрсний үн бас нэмэгдэх төлөвтэй байна. Энэ ханш хэвэндэл байна шүү дээ, нэднийх хэвэндэл. Бага бага агаан л байна шүү. Ер нь нүүрсний борлуулалт хэрэг аа гэдэг бол. Борлуулалт гайгүй л байх шүү дээ. Бас хүмүүсийн худалдан авах чадвар ер нь хэрэг байх шүү. Өнгөрсөн жилийн харьцуул. Айн таарул байх шиг шүү дээ. Мөнгө төгрөг мөө та зээлэр авна гэсэн хүмүүс голтгол байдаг шүү дээ. Нүүрс одоо цэргүүлтэй маш энэ чинь доот нь 18 тонн, 20 тонн үрж ашдаг. Тэгээд машиныг 500 мянгаар, цэргүүлтэй 600 мянгаар л зардал оруулж байгаа да. Порт руу зүү 20 мөртөө байна. Тэжтэй юм хэлж байгаа хэрэгс. Цаанаас үн нэмэгдсэн үү? Цааны нэмэгдэл хөөж нэрэ хэвэндэ байгаа шүү дээ. Ер нь өнгөрсөн жилийнхтэй адилхан байна. Өнгөрсөн жилийнхтэй би нөгөө бензин тосны үнэ нэмэгдээгүй ажигтаагүй. Тэм байгаа учраас одоо энэ үстэй инжтэй кевин адилхан. Ер нь хүмүүсийн худалдан авах чадвар ер нь хэрэг шүү. Худалдан авах чадвар нэлээд таар байна яг одоо энэ хэлэхдээ. Тий одоо их бидний үтээр авах хэрэгт юм байхгүй. Дөрөв нэгээр л хагсаар л тийм их байдалтай борлуулт маш таар байна. Хүмүүсийн амьдралын чадвар доогуураа маш түүт болоод таах гэж байна. Одоохондоо бэлмийн гарал өгчлөд одоо бид ч гэсэн ажилхны зээл өгөхөд гарч бид ч бас ирээд юм чадахгүй шүү дээ. Тийм учраас одоо
зөвхөстөг энэ бэлд мөнгөөр дуртуул тэл ажиллаа. Энэ машинаар болохоор тоонаар л үнтэйсэн. Аа. Тоон 50-аас 60 мянга төгрөл. Өөнөр ахлуу 50 төгчих. Өгөөс суулж асууж илэн л гэхдээ нэм ихээр авах чадахгүй байна л дөө. Портрэр л портрэр хасал. Тиймэрхүү маргал гүмж сонирх. Сая жил ер нь тоон тэгээ шуудаа алгуулд бол хизээл лизинг гэсэн гүмжлэхгүй байна дөө. Яг ингээд бүхлээр нь юм хахсаар нь буулгаад авчих гэсэн хоороо шүү дээ. Ер нь өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад ер нь худалдаа бол хэрэг. Муу байна, муу байна. Маш муу байна. Тэгээд одоо хүүц цас орлоод аргагүй ирэх нь лавь гэх юм. Тэгээд дараа сарын тэтгэвэл цалин гэсэн үйлчлэхгүй. Хоёртри хасал хоёртроо л болсон үйл юм дээ. Ажил цааш энэ жижигээр цааш нэс бүхлээр зарахдаг баа. Яг өөр хадаа яг байдал ер нь хэрэг. Өөр хадаа байдал бол одоохондоо л уучр эхэлж байна. Тэр үчийн тавтгууд гарсан. Очор бол энэ нэдэ очтой. Нүүсний гарц бол сайн байна. Хан бол сайхан хан байна. Хүүрэ хан байна. Чулууг сайхан байна. Үйлчлэгээний хувьд бол уурхад бол өндөрл байхгүй. Иргэдийн амьдрал өдрөөс өдрөрт оройтож, иргэд нүүрсийг жижиглэнгээр авах нь ихсэн байна. Жижиглэн буюу шуудагаар зарж байгаа худалдаа штэ хувьд барилуулалт сайн байгаа юм. Энэ нь иргэдийн амьдрал оройтож байгаа нь нэгэн баталгаа юм аа. За шуудын нүүрс хэдэр хутдаа? Шуудын нүүрс 4000 л гэж байна. Мод? Мод бол 4000. Аха. Ер нь өнгөрсөн жилээс өн нэмэгдсэн үү? Ер нь байгуул штэ ер нь урдсангаас жоох буусан юм яст. Урдсан 4500-аас энэ жилээ авах 4000-аар. Ер нь амьдрал ер нь чад Ачаа амдэрл энэ чадлаар яг машинаар авах чадлаар тэгээд шуудагаар залгуулаад амдэрдэг. Яг мөнгө боломжтой байдлаар шуудагаар нөгөө машинаар авах. Энэ ялгаа ахгүй дээ. Тэгээд чадлаар тэгээд шуудагаар авах чадлаар тэгээд машинаар авах. Яг өмнө жилдээ харьцуулахад яг худалдаа авах хэрэг хэрэг. Хоёр гайгүй юм өдөртэй гайгүй. Энэ сайн борлдог л өдөртэй нэг 20-аас 30 нуудын зар тэгээд Хямралд орсон нийтийн засгаасаа болж Монгол өрх бүрийн амьдрал өдр хоногоор доройтож байгаа нь үнэс харагдаж байна. Ямар ч ач нүүрсний үн ханш өсөөгүй нь иргэдийн нуруунд дэрх ачаа хөнгөрч байгаа юм аа. Аймгийн засаг даргын захирамжаар шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар, мэрэгжлийн нэлтийн газар, стандартчлал хэмжилтэн хилтэс хамтран томох худалдааны төв болон захуудад савлсан бараа бүтээгдэхүүний стандартад хил шалгалт хийлээ. Шалгалтаар савлсан бараа бүтээгдэхүүн килограмм их хэмжээгээр дутсан зөрчил хэрэглэгдсэн байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөнд бомбллоо хэмээх хүмүүс бухимдаж байна. Гэвч цаана монголчууд голцоо өөрсдөөгөө бомбилж байна. Ялангуяа худалдаачид энэ ажилд тун сайн болжээ. Өнөөдөр мэрэгжлийн хяналтын газар, стандартчлал хэмжилтэн газар, шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар хамтарсан шалгалтаар үнийг дахин нотлоод өглөө. Хүнсний савлсан бүтээгдэхүүн болго 9 чихэр цагаан будааг жинлэж үцгэхэд 2 кг-аас 170-аас 210 грамм, 5 кг-аас 280-аас 480 грамм хүртэл дутаж байсан юм а. Худалдаачдын ярьж байгаагаар цаанаасаа будаа Төрд гэсэн тайлбар хийж байсан юм. Тэглээгээд алдагдлаа хідэн ядарсан иргэдийн хатааснаас гарч байгаа. Хідэн бор төгөргөөр нөхөх нь хэр зүйд нэцэх вэ? Одоо нэг ингээ хөөцүүлдэг байж тэндээс аваад тэр уутаа будаанаас хилээд үлж яагаад вэ? Тэгж болно шүү дээ. Тэ мэ? Заавал энийг заавал танаар яах вэ? Апуштэй. Уутцсан уутнууд нь байдаг ш тэр уутанд за энэ хүн хэрэгцээнийхээ дараа за би хэлэх гээд бодаа байна. Дэлгэр биш шүү дээ. Бид нар хүн хэрэгцээ хоёр нэг талаар савлж тавина шүү дээ. Ялгаа юу вэ? Ажлын тал дээр таавал иргэдэд үйлчлж байгаа шүү дээ. Дэлгэр зах хоёр өөр байна гэж байна. Үнийн ууд таны тэгэл иргэдэд юм уу тав гэж таны 5 гэлдээ будаа гэж одоо 4 гэл 720 грамм 280 грамм болчихно. Одоо энэ тэгж аа. Тэр 25 таг удаа гэлтэй. Тэр амуу аахгүй энэ 25 та эндээсээ та эндээсээ хэрэглэж байгаа юм. Энэ 25 удаа чи 25 хэлээр хэлээ бид нэр. Тэгэхээр энэ чи 25 бүрдвээ. Энийг хэлээд үз таа. Бүгд наамаа шахах явах уу тэгээд. Үгүй энийг аа энэ 25 та удаа хаанаас авсан. Хаанаас авсан бид цаанаас хэлтэл урж ирж байгаа шин. Тэгэхээр тэндээсээ бид мэдээж хямцхан авж байгаа шүү дээ. За тэр үнийн үнийн наа. Тэгээд наамаа шүү дээ. Яаж ч таа. Эндээс нь хэллүүлж авч болно шүү дээ. Заа ийм дутуу юм авах танд амт ба. Та нар цаанаасаа худалдаж авахдаа Тийм үү чи аа яг хэрэглэгч нар яг шахахгүй байх шиг яах юм бэ? Та нар яг зүгээр ингээд таавал гэж яах вэ? 25 минут хавсан байгаад сая танаас жигсэн байгаа. Тийм яах вэ? Арын уутан цааш. Ийм уутан би зүгээр үгүй.
Зүгээр удаж гэсэн мөнгөр авах байхгүй. Энэ гэсэн мөнгөр авах шиг. Үнд хүндлэлтэй байгууллагууд ч буруутай юм. Аймгийн засаг даргын захирамжаар өнгөрсөн авар шалгалтыг явуулж, энэ төрлийн зөрчлийг илрүүлсэн хэдий ч өнөөдрийн байдлаар хийж хэрэгжүүлсэн дурвтай ажил алгаа. Хийж хэрэгжүүлсэн ажилгүй хэрнээ өнөөдөр бас л хүндлэл шалгалтаа хийж хэдэн амьд дам зөрөөд авлаа. Хэрэв иргэдийн эрх ашгийг хамгаалах үүрэгтэй байгууллагууд юм бол энэ асуудалд анхаарал хандуулна арга хэмжээ авах цаг хугацаа нь аль хэдийн өнгөрсөн баймаар. Хүний эрх ашгийг дээдлэн хамгаалан гих урайлоцонтой шударга хүртэл хэрэглэгчний төлөө газрын салбар ямар үйл ажиллагаа явуулж байгаа нь хинтж тодорхой бишээ. Ийм байгууллага байдгийг зарим иргэдч бүр мэддэггүй. Тэгвэл Ус аймагт шударга хүртэл хэрэглэгчний төлөө газрын даргаас энэ талаар ямар арга хэмжээ авч ажиллахыг тодорхойллаа. Асуулт байгаа нь очиод энд зогсоогоо тэр хэлтүүлээд үзье шүү дээ. Гэхдээ засаг даргын үүс таны юм гэдэг. Яг засаг даргын захирамж яриад байгаа. Ямар их хүн хүний амьдрал руу яа гэсэн засаг дарга болчих. Айл айл харуунд орж ирсэн мөнгө нь хаа байгаа юм чи. Бид шаддаг болоод ингэ зогсож байгаа юм уу? Эн чинь бүр цаанаасаа нэг төрийн хууль хяналтын шалгалт, савлсан бүтээгдэхүүн тоо хэмжээний хяналт шалгалт гэдэг бүр дараа төрөөд бид цаана хэд хүний амьдралаа зогсож ирэх гэж бодлоо юм аа. За ингээд өнөөдөр Ус аймагт шийдвэр гаргалтын хэрэгжлийн төлөө газрын улсын байцаагч, за мэрэгжлийн хяналтын газрын холбогдох улсын байцаагч нар стандартчлал хэмжил зүүн хилцээний одоо шинжээчтэртэй хамтраад аймгийн захын одоо худалдан эрхэлж байгаа энэ хүмүүсийн одоо үйл ажиллагаа танилцж байна. За ялангуяа энэ савлсан бүтээгдэхүүний одоо савлгааны стандарт нь ямар байна, тэ шуудааны стандарт ямар байна гэдгийг бол газар дээр нь үзэл шалгаад ингээд явж байгаа. За ер нь бол бид нар бас зөрчил төтгөл бол гарч байна. Энийг бол захын удирдлагуудаа нь бол удирдлагуудад танилцуулж хурал хийж энэ чиглэлийн тодорхой арга хэмжээ нүдэг авнаа. Савлсан бүтээгдэхүүн хэр цагаан мод 9 ч хэр дээрх зөрчил гарч байна л да. Одоо 200-аас 500 грамм тутаж байна. Энэ дэр одоо бас худалдаачдын зүгээс бол гайл дээр нь хяналт тавьж болтгоо юм уу? Цаанаас ирж байгаа будаа нь дутуу ирд юм а гэсэн асуудал тавьж байна л да. Энэ тал дээр яаж ажиллаж байна? За тэгэхээр бол яг энэ 9 ч хэр цагаан мод дээр бол гарч байна. А тэгэхээр энийг бол бид нар үнэхээр одоо хилээс тийм ээ 25 кг одоо цагаан мод яг хий яг хэдэн килограмор орж ирж байгаа гэдэг тал дээр анхаарах хэрэгтэй. Гайлаар бид нар оруулах та тийм ээ. Тэгэхээр энэ дээр бас бид нар холбогдох байгууллагууд бас модон жил хинас шалгаад бас захын удирдлагууд тийм ээ шаардлага өргүүлсэн. Дээшээ бас холбогдох мэрэгжлийн хэлтийн ерөнхий газар гайлны ерөнхий газар гэдэг байгууллагууд бол алан бичгээр өргүүлж ирсэн холбогдох газруудаас. Тэгэхээр энэ жиглэлээр бас энэ жил дахин шалгалт хийгээд яг энэ алдаа дутагдал байгаа учраас бас одоо энэ захын удирдлагууд нь бас энэ асуудлыг тавьин дээр нь бас дээд шатны дээр байгууллагуудад нь бас асуудал тавинаа гэж. Бодод дутуу ирлээгээд бас ард түмнээс бас нөхөлтэй гаргуулж ийн л та 8-ачад. Тэгэхээр хуулийн хүрээнд энэ асуудлыг яаж шийдэх вэ? Тийм учраас энийг бид нар бас хуулийн хүрээнд л шийдэх хэрэгтэй. Манай орнд өнөөдөр хэмжлэх нэгдүүл байдлыг хангах тухай хууль хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хууль үйлчилж байгаа. Иргэд үүнийг мэдэж холбогдох байгууллагуудын хуулийн дагуу хяналт тавьдаг байхгүй бол шуналтангуудад иргэд монжуулсаар л байна. Энэ савсан бүтээгдэхүүн бол энэ хэмжлийн нэгдэн байдал хуулийн дарын нэг зүйл ангаад урдсан байдаг аахгүй. Энэ дэр бол энэ хуулийг хэрэгжүүлэхэд тулд одоо манай мэрэгжлийн хэлтийн байгууллага улсын байцаагч байгаа. Одоо жишээлбэл бусад энэ улаан омсгийн хүнсний байцаагч нар байгаа. Ер нь энэ хуулийг хэрэгжүүлэх олон газар ингэж ажиллах хэрэгтэй аахгүй. Бусад захууд дээр бол бас барьж байгаа энэ бол хэлдээд өсгөл одоо очиад ирсэн. Тэгээд энэ баян чинээ захтар ингэж зөөрө гараад зөрчил гараад байгаа. Тэгээд доод нь одоо 200-аас 500 грамм зэрэг очих хэрэгтэй. Тэгээд 9 чиг аа. Тийм юм уу зөрөө гараад байна л дээ. Тэгэхээр худалдаачдаас тийж ийн л та. Гайл дээр хяналт тавьж болдго юм уу гэсэн асуулт ярьж байна. Тэр гайл дээр одоо дутуу олон юм дутуу ирж байгаа шүү дээ. Тэр болгоны талаар одоо тэр дутуу ирсэн юм танах одоо өөрсдөл гүйцэж л авах шаардлагатай юм цаанас. Тэг бол дутуу ирсэн хэмжээгээр иргэд толуул өгч болохгүй шүү дээ. Тийм ээ. 10 кг дутуух юм бол 10 кг зөрөө хасчих авах юм шиг бидэс болохгүй шүү дээ. Тэг хууль бол бүгд жигд хэрэгжих хэрэгтэй хаач гэсэн. Тийм л. Тэгвэл энэ асуултыг одоо яавал дээр Тэгээд энэ асуудлыг одоо тэгэл өөрхийн хууль хүчний байгууллагад иргэдтэйгээ ярилцаж шийднэ. Эсвэл бүгдээрээ жигд явна. Эсвэл бүгдээрээ дутуу явах юм ямар хэвчээ. Тэгээд хууль бол жигд хэрэгжих хэрэгтэй юм зүгээр. Тэг үний тэг. 500 грамм бүтээн бол 5 кг 500 грамм дээш. Энэ асуудлыг бол үгүй эсвэл. Одоо бид нар ингэ татсан бас хэрэглэгч бид нар нийлүүлэгч байхгүй. Нийлүүлэгч хэрэглэгч хэрэглэж шүү дээ төрийн байгууллагад ялж байгаа бол ингээд дутуу яваад байгаа юм уу? Эсвэл одоо яах юм тэгээд иргэдээс нөхөр. Тэгэхээр бид нар дэлгүүрээс дэлгүүрт иргэд анхаарал гаргаж шүү. Бид нар дэлгүүрээс дэлгүүр худалдагчтай 100 төгрөг дутуу за зүгээр зүг чи явчих хэлдэг үстэй худалдагч болов. Бид нар 100 байтха 50 төгрөгөөр төлдөг үстэй. Тэрдээ ажил. 2 3 5 кг-аар савлагдсан цагаан мод 9 чихэр дотал нь 170 грамаар тутаж байсан юм а. Энэ 1 кг-аас бараг 100 грамм будаа буюу иргэд 220 төгрөгөөр монжуулж байгаа юм а. Харин зарим 5 кг-тай будаанаас 480 грамм дутсан зөрчил илэрсэн. Энэ нь цөөхөн ам бүлтэй айлд нэг орооны хоолоо. Үүнээс иргэн та нэгийг бодоод үзээрэй. Худалдан авагч сонголт хийхгүй бол тухайн бараа бүтээгдэхүүний нийлүүлэлт багасна. Тиймээс хамгийн гол нь иргэд та бүхний гар сонголт байна гэдгийг бодох хэрэгтэй болов.
Дараагийн мэдээ. Caritas Монгол төрийн бус байгууллагаас байгалийн гамшигт үзэгдэлд өртөн эд хөрөнгөөрө хогорсон ард иргэдэд бусцлогоо төсөлдөж үзүүлж байна. Тус байгууллагад онцгой байдлын газраас санал тавьж хамтран ажиллаж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар 110 сая гаруй төгрөгийн бусцлогоо төсөлдөж үзүүлээд байгаа юм. Caritas Монгол хүмүүнлэгийн байгууллага Монголд үйл ажиллагаа явуулаад удааг байна. Өнөөдрийн байдлаар тус байгууллага өөр хангах уулттай нийслэл хотод үйл ажиллагаа идэвхтэй явуулж байгаа юм байна. Тус байгууллагаас өнгөрсөн 4-р сард болсон байгалийн гамшигт үзэгдлийн улмаас эд хөрөнгөөр огорсон малчтад буцалгүй тусламж үзүүлсэн байна. Энэхүү ажлын хүрээнд онцгой байдлын газар 5 гэрийг хүлээлгэ өглөө. Энэ олон улсын Caritas олон улсын байгууллагаас нийлээд үйлчлэг туссаа бас үзүүллээ. За Наранбулаг малч юу тариалын сумын нутагт бол тэгт 3 цэгт 3 худаг хүний худаг гаргаж ашиглалтанд хүлээлгэж өглөө. За мөн Наранбулаг сумын одоо малаар хогорсон нийт 25 малч өрхөд 500 долгой малын тусламжийг үзүүллээ. За мөн одоо энэ гамшигт үед одоо нэрвэгцэн ард иргэдэд за гэрээ одоо хүчтэй салхишуурганд алдсан, гал дэмөрт өртсөн гэх одоо тэр хүмүүст тусламж дэмжлэг болгож 5 гэрээг одоо манай байгууллагад хүлээлгэж өгч байна. За гамшигаас урсан сэргийлэх чиглэлээр бас Caritas олон улсын байгууллагатай бид одоо хамтарч ажиллаж нийтдээ нэг урсан сэргийлэх ажлын сургалтын материал одоо зориулагдсан тарах материалуудыг бас хүлээж аваад байна. Гэхдээ нийтдээ төсөлс бол одоо 110 гаруй сая төгрөгийн одоо устгүй тусламж дэмжлэг үзүүлж байна. Caritas олон улсын байгууллагад онцгой байдлын газраас малчтад тусламж үзүүлэх санал хүсэл тавьсны дагуу хамтран ажиллахаар болж өнөөдрийн байдлаар 110 гаруй сая төгрөгийн буцалтгүй тусламж үзүүлээд байна. Үүнд Наранбулаг тариалын сумд 3 цагт гүний худаг ашиглалтанд оруулж хүлээлгэ өгснөөс гадна Наранбулаг сумын 25 малч өрхөд 500 толгой малын тусламж үзүүлсэн байна. Өнгөрсөн хавар 4 сард хавар үйлчлэнээс хаварч оруулж авсан нэлээд олон айл малчит хүнд шуурганд өртөж малаара болон эд хөрөнгөөр огорсон. Тэгээд энэ үйл ажиллагаа бид нэр сонсоод туслая гэж шийдсэн. Тэгээд энэ тусламжийн хүрээнд өнөөдрийн байдлаар 4-5 төрлийн бодит тусламжийг үзүүлээд байгаа. Тэгээс үүнд болохоор гамшигаас урьдчилан сэргийлэх болон гамшигын дараа тусламжийн үйл ажиллагаанууд ороод байгаа. Үүнийг дурдан хэлэх юм бол малгүй болсон малчтад айл өрхөд 25 айл өрхөд мал өгсөн байгаа. Тэгээд мөн сургалтанд амрагдчихаа мэрэгжлийн болон мэрэгжлийн бос хүмүүст гамшигаас урьдчилан сэргийлэх талаар мэдлэг мэдээлэл өгөх зорилгоор сургалт хийх материал тараах. Тэгэхэд мөн онцгой байдлын албанд одоо өнөөдрийн энэ дүүрэлцэн ирсэн байгаа шалтгаан 5 гэр хүлээлгэн өгч байгаа. Энэ гэрийг цаашдаа бас юм гамшиг төрцөн малчтад хэрэглэх зорилгоор өгч байгаа. Тэгээд тий. Улаанбаатар хотоос салсагтмал оршдог тийм ээ. Тэгээд бус нутгийн хувьд онцлог уур амьсгалын хувьд бас мөн онцлог хүнд хүндцэн нөхцөлтэй. Тэгээд энэ нөхцөл байдлыг бид нар хараад маш их сайн ойлгодог. Тэгээд тэр яг эцэндээ хурч тусалж байгаа гараа одоо зөв хүмүүс сонгож тусалж байгаа. Энэ эцний хаалсан үн зөв хэлж байгаа бид нар маш их баярлж байгаа. Одоо бид нар онцгой байдлын газар Ус аймгийн онцгой байдлын газартай баталгаа даргал зээ даргаартай нэгт маш аваар хамтран ажиллаж байгаа. Цаашдаа ч гэсэн хамтлагын ажиллагаа минь үргэлжлэх байх. Тэгээд энэ аймаг манд байгалийн эрсдэл нөхцөлтэй оршдог учраас ямар нэгэн байгалийн гамшигт үзэгдэлд өртөж орон гэрээ алдсан малчтад хүрэх баха гэж найдаж байна. Энэхүү онцгой байдлын газарт хүлээлгэ өгсөн 5 гэрийн байгалийн гамшигт нэрвэгдэн орх орон ноож хайггүй болсон малчтад хүлээлгэ нөх юм байна. MBC News мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Сүүлийн жилүүдэд сэтгцийн өвчлөл нэмэгдэх хандлагатай болсон байна. Үүнийг мэрэгжлийн эмчнэр нийгэм цаг үетэй албан тайлбарлаж байгаа бөгөөд өвчлөл залуужиж байгаа нь эмчнэрийн сэтгэл зовоосны асуудал болоод байна. Сэтгцийн өвчин удамшдагч ихэнхэн олдвол байдаг цаг үеийн нийгмийн байдлаас хийх амардаг гэдгийг мэдээллийнхээ өмнө онцлоё. Сүүлийн үед нийгэмд үүсэт байгаа эрхтэлт ажилгүй дэл бүхэмдлээс үүдэлтэй сэтгэл гутралын асуудал газар авч энэ төрлийн нэмгэхт өртөх иргэдийн тоо ихсэн гинэ.
18 хорлолт болон гинтийн носол гэмтэл газар авч амьдралын баталгаа үн цэнийг өгөө болгож байгаа нь энэ төрлийн өвчлөлд үүсэх гол нөхцөл болж байгаа юм аа. Манай орны хувьд нийт хүн амын 1.8-2% нь энэ төрлийн нэмгэхтэй гэсэн судалгаа бий. Харин манай аймгийн хувьд сэтгцийн нэмгэхтэй 650 орчим хүн бүртгэлтэй байдаг бөгөөд энэ оны байдлаар 5-6 өвчт нь олдмол буюу шинээр бүртгэдэг байгаа юм аа. Албаны хүмүүсийн нөхж байгаа том мэдээллийг нийт хүн амтай харьцуулаад үзвэл манай аймгийн 10 хүн дутмын 5 сэтгцийн өвчтэй ямар нэгэн шинж тэмдэглэрч байгаа бол сүүлийн 5 жилийн дотор сэтгцийн өвчлөлийн нас харьцангуй залуужиж залуус энэ төрлийн өвчнд өртөмтгий болж байгааг эмч мэрэгчтнүүд хэлж байна. А манай тасгаар бол энэ он гараад нийт 159 хүн эмчлэгдэж гарсан. А жилдээ бол 180 гармаас тэгэл 190 хүртэл хэвтдэг. А энэ хэвтэж байгаа хүмүүс маань бол голдуу нэг сэтгцийн хүнд өөрчлөлттэй хүмүүс. Сэтгэлийн үедээ аль эсвэл шинээр өвчлж байгаа хурц солиорлын байдалтай хүмүүс, амин архины асуудалтай хүн, үнэл таталттай зан төрхийн өөрчлөлттэй хүмүүс хэвчэж эмчилвэлдэг. Аймгийн хэмжээнд бол сэтгцийн өөрчлөлттэй гэж бүртгэгдсэн 640-д хүн одоо оюуны хомсдлаараа тэр асуудлыг шийдвэрлсэн байдаг. Итвэхтэй хяналтанд бол 421 нь өнгөрсөн оны эцсийн байдлыг бүртгэгдсэн байгаа. Яг сэтгцийн эмгэгэ улмаас бүртгэлд орсон нэг 5-6 хүн байгаа. Тэр бол кянах чатантай байгаа 1-2 хүн л гэдэг группийн асуудлаа шийдвэрлсэн байдаг. Энэ группийн асуудал гэдэг маань яг төрөлхийн илэрхий хүмүүс болвол гэлээ шууд шийдвэлээ явдаг. Сэтгцийн нөгөө солиорох юм уу бас сэтгэл готрох эмгэгээр өвчлсөн хүн бол яг өвчлөнгөөтэй шууд асуудал шийдэгддэггүй 2-3 жилийн кянах хугацаа байдаг. Тэр хянах хугацаанд тэр өвчлөлийн давтамж ямар байна уу, үе шат нь ямар байна уу гэдгээр оншоо баталгаажуулаад асуудлаа шийдвэрлэдэг. Зарим хүмүүс бол 1-2 хэвтээд зүгээр болчих тохиолдол зөндөө байдаг л та бас. Албаны хүмүүсийн нөхч байгаа том мэдээллийг нийт хүн амтай харьцуулаад үзвэл манай аймгийн 10 хүн дутмын 2 сэтгцийн өвчтэй ямар нэгэн шинж тэмдэглэрч байгаа бол сүүлийн 5 жилийн дотор сэтгцийн өвчлөлийн нас харьцангуй залуужиж залуус энэ төрлийн өвчнд өртөмтгий болж байгааг эмч мэрэгчлүүд хэлж байна. Сэтгцийн өвчлөл залуужиж байгаа нэг талаараа нийгэм нөлөөлж байгаа харин нөгөө талаараа залуусын нухамсар сэтгэл зүй аливаа асуудалд хандлагаас үүдэлтэй гэж мэрэгжлийн эмчнэр үзэж байгаа юм а. Зарим өсвөр насны өхөд залуус өмнө нь нэг асуудал тулгарлаа гэхэд гарах арга замаа олоогүйгээс амь орлох явдал гарсаар амиа хорлох замаар асуудлыг шийдвэрлэж байгаа нь сэтгцийн өвчлөлтэй холбоотой юм аа. Тиймээс өнөө үед эцэгчүүд болон багш нар хүүхдтэй нээлттэйгээр харьцаж санаа бодлыг нь байг сонсох хэрэгтэйг эмч зөвлөж байна. Ер нь таны тасгалт хэвчлэр ер нь яг архины хамаарлаас одоо бүрээ салга гарч байгаа хүмүүс хэрэгч юм байна. Оо байна байна. Энэ жилдээ 20 гаруй хүн хэвтэж эмчилүүлсэн нь ямар ч ясны үр дүнтэй байгаа. Архины эмчилгээ гэдэг бол тасралтгүй залгамж холбоотой удаан хугацааны эмчилгээ байдаг. Архаг өвчин учраас тийм учраас нэг удаа манай тасагт хэвтээд үйлчлүүлээд гарлаа гэгээд цаашдаа хяналтанд байна. Иргэх холбоотой байна. Үргэлж одоо ирж үзүүлж сардаа ч юм уу 1-2 сардаа үйлчлүүлээд жилдээ нэг 2-3 үйлчлүүлээд ингээд яваад байгаа хүмүүс бол үрдүн сайтай. Архины эмчилгээнд маань бас амбулаторор үйлчлүүлээд үйлчлүүлээд зөвлөгөө аваад явж байгаа. Хэвтсэн хүн амбулаторор эмчилүүлж байгаа хүний хоёрын дахилтын байдал бол нэг ялгаа байхгүй. Сэтгэл наркологийн тасгаар сэтгцийн өөрчлөлт иргэдээс гадна архины хамралтай хүмүүс тогтмол хэвтэл нэмжлүүлдэг байна. Сүүлийн жилүүдэд архины хамралт иргэд нэмэгдэж, үүний дотор эмгтээчүүд ч багтаж байна. Залуучууд маань сүүлийн үед амархан сэтгэлээр унах, янз бүрийн тийм тулгымдсан асуудлыг шийдэх чадах тийм сэтгэл зүйн төвчээр багтаа тийм байдалтай байна л да бас. Тэгээд тэр өсвөр үе, тэр ялангуяа сургуулийн насны хөвгдөд 17-18-тай ч юм уу тиймэрхүү хөвгдөд тэр 20 хүртэл насны хөвгдөд болвол гэлээ үерхэл нөхрөлөөсөө болоод янз бүрийн юм даван туулж чадахгүй кит көнгөн ингэж хандаж сэтгэлээр унах янз бүрийн үйлдэл хийх тийм ээ завдал хийх тэр үхэл цаашлаад амиа хорлох үйлдэл хийх тийм тохиолдлууд бол гарч байгаа. Тийм болохоор энэ багш эцэг эх тэгэхэд энэ сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг энэ мэрэгчлэгчнүүд бол хамтарч ажиллах хэрэгтэй. Ер нь өнгөрсөн оноос ингээд бас зарим сургуулийн захирал юм гүмүүстэй уулзаад эцэг эхтэй бас асуудал үүсгэж байгаа ганц хоёр хүүхдээ эцэг эхтэй уулзаад хүүхдүүдтэй нуулзаад ингээд ярилцаад зөвлөгөө аваад ингээд бас сайжраа явж байгаа тал байгаа.
Хүүхдийн эцэг эхчүүдэд хэлэхэд багш сургам хүмүүжүүлэгч болоод өсвөр насны хүмүүст хэлэхэд бол ингээд сэтгцэн эмчэд гээд үзүүлнэ гэхлээр нэг айхтар стресс дахиад авдаг. Би ямар сэтгцэн өвчтэй болцсон юм биш. Би сэтгэл мэдрэлээ өвчтэй юм уу? Гэх байдлаар дахин бүхэнтэл дахин стресс давхар авдах магадлал гарч магадгүй юм байлээ. Гэхдээ бас ер нь цаашдаа бол ингээд өсвөр хүмүүжүүлэгчтэй хэлэхэд нь сэтгцэн бүхэмдэл сэтгэл төгшөлд янз бүрийн сэтгэл зүйн талд тохиолдсон тийм тулгумдсан бэрхшээлүүдийг бол багштайгаа, ээж аавтайгаа тэгээд эмчтэр ирээд зөвлөгөө авч явах хэрэгтэй гэдгийг л хэлмээр байна. Тэгэхээр нийгмийн болон бусад хүчин зүйлүүдийн олон төрлийн бүхэмдлээс болж сэтгцийн өвчин таныч миний ч алгыг төгшөөд зогсож байгаа нь айдас төрүүлж байна. Өнөөдрийн байдлаар улс орны эдийн засаг хямарч хүн бүрийн амьдралд оройтож хідэн мөр төгрөг олох банкны зээл хийх гэсэн бодлоос болж стресст орж сэтгцийн өөрчлөлт болох нь холгүй байна. Дараагийн мэдээ. Үндэсний үйлдвэрлэгчдийг дэмжиж ажилладаг баялаг бүтээгчдэд дэмжих холбооны үйл ажиллагаа өргөцсөөр байна. Энэ оны 6-р сард анх дугаар хурлаа төрийн ордонд хийж 21 аймаг 9 дүүргийн баялаг бүтээгчдийг эндээндээ нэгтгэж тус холбоо орон нутгад үйл ажиллагаа ихэрчмжүүлж байна. Тэгвэл тус холбооны Өвс аймаг дахь салбарын анх дугаар чуулга нь өнөөдөр боллоо. Монгол орон даяар хэрэгжүүлэн хасч жилийн өрөөсж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төсөл хөтөлбөрийн хүрээнд баялаг бүтээгчдийн санал нийгмийн шаардлагаар баялаг бүтээгчдийн дэмжих холбоо байгуулагдаад удааг байна. Үндэсний үйлдвэрлэгчдийн дэмжин ажилдаг баялаг бүтээгчдийн дэмжих холбооны үйл ажиллагаа өргөжсөөр байна. Анх энэ оны 6-р сард анх дугаар хурлаа төрийн ордонд хийж 21 аймаг нийслэлийн 9 дүүргийн баялаг бүтээгчдийн энгийндээ нэгтгэж тус холбоо орон нутгад үйл ажиллагаагаа ирчимжүүлж байна. Тэгвэл тус холбооны Өвс аймаг дахь салбарын анх дугаар чуулга болж байна. Баялаг бүтээгчдийн дэмжих холбоонд 2 хүнтэй үйлдвэрлэгч 20 хүнтэй жижиг дунд үйлдвэрлэгч олон зуун ажилтнаа томоохон үйлдвэрлэгч аж ахуйн нэгж байгууллагууд гишүүнээр эсэх боломжтой. Мас агентлагийн баялаг бүтээгчдийн дэмжиж төсөлд хамрагдаж юу хийж үйлдвэрлэж байгаагаа эх орон даяар харуулсан үйлдвэрлэгчид энэ удаар театрт анх дугаар чуулганы хэлээ. Чуулганд ажилтны ян болон аймгийн засаг дарганы тамгийн газар хөтөлбөрийн хилцээ удирдлагууд оролцсон бөгөөд баялаг бүтээгчдийн дэмжигд төр засгийн зүгээс явуулж байгаа бодлого шийдвэрүүдийг танилцууллаа. Нардн зон олон өөрөө маш хөдөлмөрч ард түмэн байдаг. Бүгдээрээ баялаг бүтээгч нар байдаг. Би ч өөрөө энэ усын арт өмнө нэг. Тийм учраас өөрийнхөө төрөлх нутагт тийм ээ төрөлх нутгийнхаа баялаг бүтээгчдийг дэмжиж, энэхүү баялаг бүтээгчдийг цаашаа хөгжүүлээд, дээд түвшинд хүргээд ингээд ажиллаад явъя гэдэг үднээс ингээд өөрийнхөө төрөлх нутгийг зориод хүрээд ирсэн байгаа. Манай нутаг бол сая тэр Александр дарга хэрлээ. Би одоо буруу сонсоог бол 16280 одоо жижиг том одоо үйлдвэрлэл эрхлэгчэд аж ахуй нэгж байдаг гэж байна. Тийм. Тэгэхээр эдгээр энэ бол маш том тоо. Тийм учраас манай усчууд үнэхээр баялаг бүтээгч нар байж чаддаг. Тийм манай усаас бол хамгийн онцлог зүйл гэвэл өчигдөр бид нар одоо бас юунуудаар усын үйлдвэрүүдээр орж гарсан байгаа, танилцсан байгаа. Тэгвэл одоо жишээлбэл дөрвөн блок компани гэдээ байж байна. Өнөр ач гэд готлын үйлдвэрүүд байж байна. Монголдо төдийгүй дэлхийн брэнд болох готлуудыг энд үйлдвэрлэж байна. Хаанынч дээр хаанаас ч авахааргүй, Оросоос ч Хятадаас ч хизээч болж авахааргүй тийм ээ. Маш чанартай. Яг Монгол хүний бие, Монгол хүний хөлд таарсан тэр гой гутлыг чинь үйлдвэрлэж ийн энэ уус. Тэгвэл энэ бол ялцчгүй баялаг. Энэ ялцчгүй Монголын баялаг, дэлхийн баялаг. Тийм учраас энэ хүмүүсээ бид бүхэн дээш нь татах, хөгжүүлэх тийм үү. Цаашлуулаад улс орон даяар сурталчлах, олон улсад тайлбарлан таниулах, мөн түншлэн энэ хүмүүс чилтгүү жижигээр үйл ажиллагаагаа явуулж байгаа жижиг том гэлтгүү бүхий л баялаг бүтээгч нараа бид нар дэмжиж ажиллах. За тэгээд уус гингүүд чацаргын санаанд ордог өөр аймгийн хүмүүс тийм ээ. А уус гинж нөгөө чацаргантай газруул гэдэг. Тэгээд чацаргын одоо бид нарыг бол одоо гадаа үдийн цайн дээр тийм ээ бас чацаргын халуун шүүсэр хүмүүс үйлчлэл явж байна. Тэгвэл ялцчгүй уусын бас нэгэн том брэнд бол чацарган. Энэ чацарган бол зөвхөн Монгол улсад тийм ээ Монгол улсад төдийгүй Монгол улсад ургадаг энэ чацаргын 80% Өвс аймагт ургадаг. Тэгвэл бид нар энийгээрээ бас их онцлог. Энэ чацаргын шүүс, тоос тийм ээ энэ бүгд чинь эмчилгээний зүйл. Энэ бүгд чинь маш тансаг хэрэглээ. Дэлхийн зах зээл дээр гарах бүрэн боломжтой. Зөвхөн устай үйлдвэрлэлд зогсох төдийгүй цаашаа Монгол улстай яраа тайлбарлан таниулаад тийм ээ эднэртэй ижил төрлийн үйл ажиллагаа юм хийж байгаа баялаг бүтээгч нартай бид нар холбож өгөх. Мөн цаашлаад энэ бүтээсэн баялагийг нь тийм ээ олон улсын зах зээл дээр брэнд болгох, таниулах тийм ээ олон улсад таниулах ийм жишээд. Манай аймгийн хувьд чацарганд гадагшаа өндөр үнээр экспортлох боломж өрн байгаа юм. Чуулганд оролцож байгаа баялаг бүтээгчдийн сэтгэлээс сонслоо. Аа би өөрөө нөгөө дахин боловсруулах үйлдвэрлэл эрхэлдэг хуваарай. Тэгээ яг сумандаа бол жижиг тэм үйлдвэртэй.
Тэгэд энд одоо уралдаж байгаа ч бодлыг үлдэрсэн. Маш их юм бас сурж мэдэх юм байна. Гүн одоо энэ дарга тэр юуны ямнаас бол маш их гоё гоё юг гарч байна. Тэрийг одоо сурч маш их туршлах хөрөмтлүүлж байна. Жишээ нь одоо аа жишээ яг харин тэтэсо корпорацийн захирал цогтгоор ярьж байгаа үгнээс бол одоо 90 гүн жижиг юмнаас яваад маш өндөрлөгт хүрнэ гэдгийг л одоо мэдэрлээ. Бүхэн болгоно одоо үйлдвэрлэлээс эрхэлж гэнэ гэдэг чинь бас Монголд баялаг хөтэй чинь аа гэсэн үг. Таны хувьд ер нь Монголд хэлэх хэрэг баялаг хөтэй чинь. Ой яг тухайн үедээ Сүмэндээ бол зөвх хэмжээний баялаг битэж байгаа л гэж өөригөө боддоо штэ. Би ер нь энэ зөвлөгөөнд оролцоод сэтгэл өндөр байна. Юуны учраас гэж нөгөө л ер нь одоо цаана ямар л ах зээл хаан байна уу? Кентээ яаж харьцах уу? Ер нь баялаг битэн гэдэг юу юм гэдэг талаас нэлээд одоо ойлгоцтой болж байна. Би бол нэг баг зэрэг тийм төмөр модон идэл гэдэг хуваарай. Тодорхой хэмжээ хэрэглэжтэй юу та? Ер нь хэрэглэжтэй. Ер нь хувц сумынхаа хүмүүст нэлээд л одоо үйлчлэгээ сайтай байдаг. Энэ зөвлөгөөний хувьд бол ач холбогдол сайтай зөвлөгөө мэлж гэнэ үү? Иймэд бол болж. Энийг харин цаашдаашаа бас ягаад энэ жижиг дунд үйлдвэрээр эрхэлж байгаа хүмүүсээ сайн дэмжих шаардлагатай байна. Банкны зээл гэдэг асуудлыг ер нь яахан хөнгөлтэй талаас ийш одоо байнгын зээл авчлаа, хэрэгжүүлээд гэхдээ ер нь энэ жилийн хувьд бол хот уулсан шүү дээ. Та ямар үйлчлэл үү? Би гэрээ хамуудны идэл хийдэг л мууж байгаа. Хамгийн захиалагч шүү дээ. Захиалагч байна аа. Ер худалдааны үйл одоо ер нь байхгүй худалдаа болцтол одоо ер нь зогссон шүү дээ. Одоо захиалга өгсөн хөндлөнийг яах юм гээж өгөл өгөх хэрэгтэй юм шиш. Ер нь худалдаа бол дахтар гараад бол одоо би эцэг төр дахтар бүр бөөнтөх гэж үзээд юм одоо кейс юм бөөнтөх гэж үзээд авахгүй байна гэсэн. Бөөний нэрөө гээсэн ч авахгүй. Тэгэхээр кемэрэл бол аргагүй л манай улсад бол үйлчилж байгаа нь бол тодорхой юм. Одоо энэ тал дээр ер нь зөвлөгөн дээр үсэл бол илэрхийлсэн үү? Илэрхийлээгүй л байна. Харин ярьж хөөрийл гэж бодож лсэн. Хэр яаж ярих? Одоо санал юу яригдах байлгүй бас. А бид нар үлжим одоо аяндан ерөнхийдөө энэ дарга нарын үгийг сонслоо. Одоо өөртөө нүгэн хэлэх баг. Бидний хувьд бол аяндан зах зээл бол аяндан хаан мэдж байгаа тийм ээ. Өнөөдөр мэлдэ бол урлуулт бол аяндан уудсан. А бидний хувьд бол өнөөдөр бүгд л зээлэн дээр амьдэрдэг. Их хэмжээний зээлтэй. Тэгэхээр хамгийн гол хэлэх юм бол энэ төлөвлөр бол одоо энэ илтүүд байдал. Одоо бидний одоо ингээл эдрүүд л зөвлөгөө хуралдаа хийж байна. Эний үрдүн нь юунд гарч байгаа тийм ээ? Үрдүнгийн энэ хөдөлмөрт хийж байгаа одоо төлөв хийж байгаа үнэг дэмжиж одоо телевизч гэсэн одоо өөрсдөө одоо тэр хөнгөлтөө өөрөд нэвтрүүлэг хийдэг юм уу? Одоо баялаг төгчтэй ууч тэр газар дээр нь сонирхч юм үрэ. Одоо ингээл нэг юм хийгээл мэдээ цуглуулаад ингээл өгчдөг. Нэг ус надад сонголт өгөхөөр одоо хийж байгаа. Цааш цааш дэмжиж одоо ингээд. Тэр одоо энийг хийнэ дэмжнэ л гэж байна одоо тэгэл. Үрдүнтэй л яваад аргадах юм. Баялаг бүтээчдийн дэмжих холбооны үйл ажиллагаа өргөжсөөр байгаа бөгөөд 21 аймаг 365 сум 9 дүүрэгт салбараа нээн Монголын баялаг бүтээчдийн нэгтгэх нь орон нутгийн үйл ажиллагаагаа эрчимжүүлсээр байна. Хэсэг рекламын сурталчилгааны дараа MBC News мэдээлэл хөтөлбөрийн үргэлжлэлийг хүлээвч үзнэ.